хэзээ хин нэвтрүүлсэн үл мэддэх орк гихүүг нийгэмд хуурай өвсөн тавьсан төмөр мэт өргөн эргэлдэх болсоор удаж байна. Эхэндээ хотын төвд хинэгчгүй морь харах залуус нос цэрийн хаа таралцсан газар хаях бүдүүлэг нэгэн замын хөдөлгөөний наацхын дүрмийн мэдлэггүй жолооч суурин соёл төдийлэн дас чадаагүй хүмүүсийг орк гэж нэрлэдэг вэ. Харин одоо үгнийх нь утга улам бүр өргөдсөн. Ямар сайндаа арт түүний дэмжлэгээр төр төрчлцгээр сонгогдсон гişүү төртөл иргэдээ орк хэмээн дормжилж байх. Дээл өмсөд гудамжаар алхсан нэг А1 орк явж байна. Зогсоолт машин тагдаж зогсвол А1 орк. Жорлонгийн хананд байршуулсан зааврыг хүртэл орк заавар гих. Бүжиглэж байгаа нэгний зургийг дарж орк дээрэ тавьсан байна хэмээн жиргэх бөгөөд бүр сүулдэ орк цэг юмэн гих вебсайт хүртэл нэгдэж нөгөө л орктой холбоотой мэдээллийг нийтэлдэг болч. Нэг л мэдхэд миний Монголын хилний сан хөмөрөг шинэ үг ойлголтоор баяжсан байх. Орк гэдэг нь хөдөөний бүдүүлэг харанхуй гэсэн утгатай гэлцдэг. Урд нь соёлгүй боловсролгүй нэгний монголчууд зайлуулдаа малын цахаас холдож үзээгүй юм гэж өмгөөлдөг байсан гинүлээ. Өөрийгөө хотын соёл мэддэг соёлтой гэж дүрдээ итгэсэн хэсэг нь бусдыгаа орк юм очилж түүнээс баяслыг мэдэрнэ. Харин орон нутгийн залуус үүнд нэгдүцэж хотынхныг өөртөө жинхэнэ оркийн хаадууд гэлцэн. Хитгэн сарын өмнө орхон аймагт О2О гих машины серийн дугаар хязгаар дуусч О2К буюу орк гих шин серийн дугаар гаргасан байна. Гэвч нутгийн жолооч нар тус улсын дугаарыг голж зарим нь автотээврийн бүртгэлийн байгууллагадаа гомдол хүртэл харгасан байх юм. Харин орк гэдэг нь зохиол уран бүтээлд гардаг зохиомжил амтны нэр юм. Энэ амтэн эртний домогт нэр нь дурдгдсан байхавч гол хэлбэр утгаа олсон нь орчин үеийн фантаз уран зохиол эцэгэгддэг Английн зохиолч яруу наригч Джон Толкины уран бүтээлүүд юм. Түүний бөгжний эзэн Хоббит зэрэг бүтээлд харгас хэрцгий түрэмгий муу ёрын чөтгөр шүлмийн амтныг орк гэж нэрлэдэг. Улмаар яг энэ дүрстэл утга агуулгаар Warhammer, Warcraft зэрэг тоглоомд төр дүрслэгдсэн байдаг. Кино тоглоом дүрслэгдсэн ногоонгтой хүн дүрст адгуулсан амьтдыг харин монголчууд хөдөөний бүдүүлэг харахгүй гэсэн утгатай юмж монгол хэлний сан хөмөргөө нэгээр нэмсэ. Харин бид бүгдийн дотор өөрийн гэсэн орк вэ? Бидний орк аран шин ян зүрээр тодордог. Жишээ нь интернет орчинд маш соёлтой нэгэн замын хөдөлгөөнд жихэн орк жолооч байж болно. Харин замын хөдөлгөөнд маш соёлтой оролцдог мөртлөө нийтийн нойл бий засахта усаа татахгүй гадуур нь хүндэрдэг орк байж болох юм. Бусдын нүдэнд соёлтой амьдэрдэг мөртлөө хөдөө гарахаараа орк цанаа нэлэрч хого хасайгүй байдаг ч юм бэ. Бүр товчхондоо оркууд олширсан юм биш, оркууд илүү ялгардаг болсон байна. Энэ бол сайн мэдээ. Учир нь хэдхэн жилийн өмнө хин н орк үгэн ялгарахгүй, товчхондоо бид бүгдээрээ л орк байсан учраас энэхүү үг ойлгохтой тодорхой, ер нь иймэрхүү үгийн утга санаач бидэнд хэрэггүй байлаа. Хүний дорл орохгүй амьдр гэдэг монгол сургаал орк хандлагыг хөхүүлэн дэмждэг. 5 настай хүүхэд орк гэж юу юм бэ гэж асуувал хариулж тайлбарлахад их хэцүү, шууд орлуулаад хэлчихэр үг олдохгүй. Гэвтэл та өөрөө дотроо ойлгочихсон байгаа үз. Ямар ч байсан орк байж болохгүй мэн гэсэн ойлголтыг хүүхэд хараа энд ойлгож эхэлнэ. Дүгнэж хэлэхэд бид орк гэж үг нийтээрээ хэрэглэж эхэлсэн нь бидний өөрсдийн чанзаар үгүй томоохон ахиц дэвшил мөн байна. Харин одоо интернет орчинд дах орк хүмүүсийг ангилж үзье. Долоохон жилийн өмнө 654 мянга байсан интернет хэрэглэгчдийн тоо 3.1 сая болтлоо огцсон өсөд байна. Монголчууд Facebook хэрэглэгээрээ Азад нэгт дэлхийд аравт ч гисдэг. Үүнийг бидний хамтаа бүтээсэн амжилт гэхүү, олноороо орогдсон эзэг гэхүү. Харамсалтай нь хоёр дахь хариулт нь үнэн төгөх боллоо. Хотынхан хөдөөх нэгний орк гэж тоогддог. Яг үнэндээ цахим ертөнцид олноороо шагналдах монголчууд бүгдээрээ орк болсон байна. Интернет орчиндх оркуудыг хид хидэн төрөл зүйлд хуваачиж болохоор харагдж байна. Нэгд хүний мод дурлагчд. Сэтгцийн өөрчлөлтөд нэгний лайвыг хөр хилж, доромжилж, баха хангаж, уурч, өрөвдөж, харааж зүхэж үдцсгэн. Осор жамаа тэргүүдний лайвыг хэдэн мянгаараа сонирхно. Сүулдэ илэрэл хүрээгээд хилж, олонний танил дууж хүртэл уйлж байгаа харагдсан. Бас л хэдэн мянгулаа өнөө лайвыг нь үзэж хөр хилж бас үзье ядцгаа. Тэгсэн хэрнээ халдвар төвчнөөс өрчлөн сэргэлэх зөвлөмж өгөх гавья тэмчийн лайвыг аравч хүрэхгүй хүн үзэн. Ухаантай үгсийг харамгүй урсгах хэрнээ өнөө сэтгцийн өөрчлөлтөд нөхөртөөгөө ачтааж үзэх нь гайхамшигмар. Монголд 3 хүний нэг нь сэтгцийн өвчтэй гэдэгт чин сэтгэлээсээ итгэх хэрнээ өөрийгөө тэр нэг нь байх вэ гэж огт санаа зовдөг нь бас л гайхамшигмар. За тэгээд айл гэрийн хэрүүлэг шүүн явдалтай явдалгүйгээр нь дуудана. Гинт хэрийг хийснэн эцэслэн тогтоогдоогүй байхад зург хөрөгтөн ширлэж харааж зүхэн. Хүүхдийн шүмжилсэн багш өгөн дэмзэглэх хэрнээ цаашаалаар гимтэн бологчийн үр хөөхөд ханижлийн нөлөөс нь торохгүй сэлнэ. Хамгийн гол нь сошиалдах хүний мод дурлагчид сенсац бүрийн доор заавал коммент бичиж байж санаа нь амардаг. Уг нь тэр хүний гутлыг өмсөөд явсан замаар нь алхаад үзгсэн сайхан үг байдаг. Үүний дараа хөвжил царцагчд.
жаахан сэнтэг тодорхойлтч гэлээ ийм хэсэг байна. Тэд хөлс мөнгөөр эсвэл хит автаж оюу толгой мах экспорт ер нь ямарч гоё төсөл санааг харааж зүхэж илтгэлдэг. Уусан гадны шулаачд ямарч хэрэггүй төсөл тэрний иннийн шахаа энтергээд явж өгөн. Олдоо тэд эдийн засагт гай болохоор жиргээ комент үйлдвэрлэдэг хамгийн шог нь иймэрхүү пост жиргээнүүдийг төрийн ордон зугаа хэдэн шүрээд авчихдаг. Тэгээд л эдийн засаг гацсан өчнөөн төсөл зогсно. Ямар сандаа шийдвэр гаргагчдыг жиргээчд үдэрдэж байна гэсэн үг гарсан. 3 дугаарт амьдралаа хөрнөгчд. Цойвон идлээ нөхөртэй ийм дотоо жавлаа гэх мэтэр амьдралаа хөрнөгсөд бол өчнөө. Цагуурын ажилтан аятай цас орлоо бороо орлоо гэцгэн тэрч байтугай танилцаад 10 хоногийн өмнө миний хань нэжил амьдралаа холтлоо гэж постлно. Сарын дараа нөгөө хүнээ солихсан бас л адилхан миний хань нэжил гэх. Нэгнийхээ зурагдаар чимэн мундаг хөөхөн гих үгсийг бараг даапалах мэт харамгүй урсхан. Гэр бүлийн хэрүүлээ дэлгэхэд нь бусд нь гэрс сал нийлгээд заагаад өчгдөг. Тэдний ихэнх нь дэрэгдэн нөлсөгөө дүүг аргадахгүй ирнэ. Хөөхөд өмнө битгий бууж өгөрэгэд постлчихдаг. Арай дөнгөр нэг нь нөхрийн чинь хувцс үрчгэр байхад чиний толгор царай юу юм бэ гэх мэт мэрэгэн үгс түгээх зураа гэртээ авсан гүшиг аяг сэлтэй сонирхолхоо мартахгүй. Ер нь амьдралаа хөрнөгсдийн постоос хүүхд нь аль сургуульд явдаг, хэдэн сэчээлэн тардаг, тэднийх шинээр юу авсныг хүртэл мэдэж болно. Дараа нь сенсац хөөгчд. Сенсац хөөгчдийн гол шинж бол ганцхан хоногийн ой санамж. Сошиал орчны ой санамж ер нь тэрчгтээ иймэрхүү. Уул орхоослоор амиа алдсан хүмүүсийн хэрэг яаж шийдэгдсэн бэ? Бага насны охтууд алга болсон хэргийн учир тайлагдсан уу? Энэ талаар хинч асахгүй, хинч хариулт тайхгүй. Сүүлдээ ирэх баригчид нэг сенсацыг нөгөө сенсацаар дарддаг аргад гарчсан. Нэг сенсац гарахад нөгөө сенсацыг ортос мартдаг. Үүний дараа атаар хагчд. Энэ төрлийн хүмүүс муу сан баячууд гэж амаа олохгүй зүрхэх хэрнээ өөртөө баячаг нууцхан мөрөөдөж, могой, төрөвч, долларын зураг хэдэн мянгаар нь шеэрлэнэ. Бизнес эрхлэгчдийн хүс хүчээ шингэн байж босгосон хөрөнгийг хураан авч энгийн ардуудад хувааж өгвөл цохилтой хэмнэлд алга ташцгаа. Тэмцээнд улсаа төлөөж олдсох гэж яваа тамирчинд амжилт хүсгийн оронд өөр хүн явуулах байсан юм гэж гоочлно. Ингээд ер нь бид хэн болоод байна? Яагаад өөртөө өсдөгч аргалыг бусдад өрөөж болдоггүй юм? Үүний дараа сэтгүүлчд. Уган сэтгүүлч хүн нийгмээ сайн сайхан гэрэлгээгээр хөтөлж бараа нийгэмд гэрэл тусгагчд байх ёстой. Гэтэл сошиалд идэвхтэй ихэнх сэтгүүлчд шүүмжил шүүмжил бас дахин шүүмжил гэсэн өрөөтэй сэлэм эргүүлэгчд байх нь бий. Дандаа хар барааныг сурвалжилж үргэлж сенсац хөөн ус төржиж талцгыг бүр үзүүлж өгнө. Харин үүний дараа сахиусан тэнгэрүүд. Сахиусан тэнгэрүүдийн пост бол их гоё, архиг үз ядна, бие үнэлтийг жигшин зөөвцөн. Пост жиргээгээр нь дүгнвэл муу мухайгаас хол амьдралдаа секс хийж үзээгүй, архи амсаж луур хийж байгаагүй нөхдүүд. Хамгийн шог нь архи уусныг нь биш, шилтэйгээ цэнгэрдэг архинд хамаг буруу тохно. Цаашлбал архи үйлдвэрлэгчийг зүхэн. Дажгүй хүн байсан юм, архи л ивдлээ гэцгэн. Сахиусан тэнгэрүүд асуудал архиндаа биш хүндээ байна гэдгийг олж харддаггүй. Тэд бас их өрөвч, мосорч ямагийн постондор миний дүүх сэтгцэн үзүүл гэх мэт арай эрүүл сэтгэлүүдийг үзэж чадахгүй хөөрхий өнчинхүү тайшржил бай гэцгэн хошууд сарваалгана. Харин үүний дараа хятадыг эсэргүүцэгчд. Хятад усад үйлдвэрлсэн хувцс өмсөж, хятад хүнс хэрглэж, хятад усад нүүрс зээсээ зарж олсон мөнгөөр барьсан сургуультаа хүүхдээ сургадаг монголчууд ягаад ч юм хятад усад маш дурггүй. Сошиалын оркуудын нэг том хэсэг нь хятадыг эсэргүүцэгчд. Тэд болохгүй бүтэхгүй бүхнийг хятад улстай холбогддог. Ирээн нэг өдөр хилээ ахтал зутрах хэрнээ ягаад ч юм хятадуудад дурггүй. Гайхамар нь үнэн бодит байдал ямар байгааг энэ мэтээр тайлбарлаж хэлсэн ч хүлээж авахгүй нөхөд энэ англилд багтдаг. Дараагийн хэсэг бол үл мэдэх цэцэгхэн хотхныхон. Монголчуудын ихэнх нь нэг нэгнийгээ хардаж араас нь матах хэрнээ нүүр тулхаараа долоох шахах дүр зургийг сошиалын үл мэдэх цэцэгхэн хотхныхоос харж болно. Олонх нь альва мэдээллийг олон талаас нь харж дүгнэлт хийх чадваргүйгээр масыг дааж намирдаг. Тэдийг таних тун амархан, өөртөө ч учрыг нь ухаж үл мэдэх мэрэгэн үгс шэрлэж уншаадж ойлгохгүй номын зураг тавьдаг. Ихэнх мэдэм хэрэгчд гой зүрхтэй портфолиард нүгтчихад хийж бүтэж байгаа нэг нэгэ муулж амжилтанд нь натаархан шээс алдах шахам хавчигнана. Үнэн дээр мэдлэггүй, боловсралгүй, нүднийх нь хор гараагүй хүмүүс л хамгийн их бие чадна хэмээн аархаж омогчдг нь нэлтвэдэг. Тиймээс л би Монгол гэж хий хосон цэжээдэлдэн ямар гавь байгуулсан гэж сайн мэдэхгүй хэрнээ их хааныхаа нэрийг барьж том ярддаг хүмүүс эхнээсээ өөрийгөө хаан дүргэмжилж өөртөө гэжил хүмүүсээс 9 өрлөг жанжнаа тодруулахаар сэр хэмээн дуудах нь инээдтэй. Дараагийн нэг томоохон хэсэг бол тусламж хүсэгчд юм.
Facebook, сошиал орчноор дүүрэн өвчин зовлонтой хүүхэд, хөгшид, ир эм хүмүүсийн тусламж хүссэн пост хөөрхийг харахаар Монгол улс тэр чигтээ өвчин зовлонгийн үүр өнчин яд усын орон болоё даа гэсэн бодол төрдөг. Үнэн худал нь үлэмдэгдэх зарим тусламж хүссэн постор залилан хийж баяжигсад цөөнгүй. За тэгээд хүмүүс тусалж чад зургийг нь оруулж, лайк цуглуулж, кайф авдаг нөхөдгээд үргэлжлүүлбэл сошиалд өчнөө өнгө түмэн янзын орк байна. Бүгдийг нь тоочвол барагдахгүй учраас ингэсгээд өндөрлөө. Болдогсон бол бурхан мэт бусдын амьдралыг шүүж, буруу зөвийг нь дэнсэлдэг хүмүүс минь болж өгвөл сошиалд гаргадаг ухаалаг, инэрэнгүй боловсон, тосч өгөөмөр, найрсаг зангуудаа гадуур явахдаа адаглаад өөрийнхөө амьдралд өөрийн биедээ авч явцгаая гэж уриалъя.